Ивент зэтгэгч Таван Богд Групп. Симба. Симба. Ямар байна. Дэш дэш тэмүүлэн нэ Хэний чумаан бүх ихгүй Хэсэн бүгнээсээ бүдсэхгүй Чиний зүрхэн дэхэд охч Үргэж бардам мүршэлна Хамаагүй сүрхмийн дүрса Хамаагүй сэгэлмийн нүрса Хамаагүй хүсэлтийн бүдэрсэ Цагийн зүг бид хүтүүдэнө Даршыг болтыг амдарда Дарсудыг бичын цүлдэхгүй Бодрын үсэн бичын тэнэхгүй Киний шүмүн бүхэхгүй Хэсэн үгнээс гарахгүй Даршыг амтыг амдарда Ташүш бүрүх хүрлэхгүй Зүрді жағыд хүсүд мэн хүдэхгүй Гүдрэн үзлэг тэнэхгүй Хүрүш бүхэн гондахгүй Энэд хүрду харцара Олдон дэш-дэш тэмүүдэнэ Мөнгөөр хэмжихгүй Эй, миний хачаргалдэ эмдрамэн Хэцээс орлгосо би бүсхүй Олдон тод болдан гэрэлтэнэ Хэний шумон бүхвихгүй Хэсэн үгнээс бүсхүй Чиний зүрхэн дэдхэд охш Үргэж бардам мүршэлна Хамаагүй зүрхмийн дүрса Хамаагүй сэтгэлмийн уярса Хамаагүй хүсэлмийн бүдэрсэ Цагийн зүг бэг хүтүүдэнө My Voice Show UBS TV-зээр нэм гарагт 19:30 минутаас